Амьдрал. Өглөөний мэнд, амьдрал минь. Аа би тэгээд одоо өөрөө цэвэрлэж. Чинийхээс аймар бохирдол гарсан тийм. Би аимшигтай. Одоо минийхээс их гарсан. Зүгээр аимшигтай. Шороос. Бүү энэ чивтэй байгаа чи. Ой, нулимж мулимад энэ босгоё. Ой яана. Яа, энэний харалтай манайхаа. Яа. Цэвэрлээгүй. Та нар хардаа яг Ариунагийн нүүрэн дээр хоёр байна гэж бодож байна. Ариуна дээр хоёр, над дээр нэг, Бүүвэ дээр нэг. Яагаад гэж бидний пэд дууссан. Тэгээ яасан бэлээ? Тэгээд бид гурав биш ээ. Тэгээд нэмээ за би оролцохгүй гэдэг мөнгөө бид хоёр хайчлуу давуудаа тэгээ би ялсан. Тэгээ хоёр пэдтэй. Яг дөрөв үлдсэн байсан. Айгу зэвүүн шүү дээ энэ хоёр. Хоёрыг авчиж байгаа байхгүй. Азтай мод хүч хангай. Ингээд жоохон өндөр байсан бол бас. За би тэд хөдлөө. Оо, би яг эндээсээ Аа. За хөдлөндөө. Манай амралтын бид нарыг аймар хөөрхөн даруухан одоо ямар гоё хүүхдүүд. Тэгээ айгу гоё хүүхдүүд байна гэж шүү. 8月29日 Баярлалаа. Шүү. Тэр юу үнэ тэр үнэ. ETC カードがください。 Манай амралтын эгч бид нарыг 70 цэцүүд оруулж өгч байгаа. Зураг авалтад маань тусалж байгаа. Амралтын эгчдээ баярлалаа. Баярлалаа. Ажиллах Би тэд 70 цадгадад ирсэн. Одоо эмээ найзынхаа зураг авалтыг хийнэ. Харагдчихээ харагдчихээ. Зурганд орлоо. Аа. За би тэд зураг авалтаа хийж байна. Чигийн юм байдаг ч юм уу. Чизээ юу асуусан? Контентын тухай. Аа. Бэлгээх юу асууж байгаа юм? Хэлэхгүй шүү. Хоёр хон хоёр юм аа. Юу вэ? Асууснаа хэл. Ариуна түр юу асуусан бэлээ? Юу ч хэлдий. Хэлдэггүй юм. Тийм байж. Хэлдэггүй шүү дээ. Чи яхаас асууж байгаа юм? Би хэлж болдог гэж бодсон. Би ч гэсэн хэлж болдог гэж Хэлэхээр түр яаж мэдэх юм мэдэхгүй шүү. Тийм шүү. Миний угаасаа мэдэхгүй гэж асуусан. Миний ч гэсэн. За хоолоо идэж. Нашвт харуулаа. Нашвт харуулаа гэсэн. Аа. Хоолоо идэж байна. Идчихээд хэлье. Йоо, ямар сонин харагдав. Нэг аймар гоё зөөлхөн юм шүү. Ice coffee. Йоо. Хоолоо идчихээд гудамж бэтгэлж байна. Ер нь бол Өмнөговийн замын урт гудамжны урт бол ерөнхийдөө нэг хэдэн километр юм байна. Тийм байна уу? Тий, урт юм байна. Урт юм байна, урт юм байна. Одоо манайхаар оргил юм да. Энканто юм уу да тий. Манайхаар дотор доороос юм юм. Тэгэл нэг юм авах гол үнэтэй юм аа гэл тэгэнгүүт. Хинхэн газраас авчих юм уу гэл аймар гоё. Гоё тийм баярхоо газар байна гоё. Хүмүүс Энэ ямар гоё машин бэ? Made in Mongolia. Хаёо найз явж. Идүүтэй юм бэ. Бүх юм энгийн байхдаа гоё. Дансандаа сая тоолчиход л энгийн хүн. Аа. Ерөөс энгийн ингээл сууж байна. Аа. Замсаа сууж. Гол нь ингээд сууж байгаа байхгүй юу? Яг энд нь зам. Тэгэл юм. Аймар энгийн шүү дээ. Яах юм бэ? Өөрийгөө ийм л энгийн хүн гэж. Ийшээ ороод багтаа суух байхаа тий. Йоо, нөгөөх нь бүр бас энгийн юм аа. Энгийн. Нөгөө жоо мэдрэмж Онцгой юм. Болцтой шүү дээ. Оо, чаа бас та. Яа, нар шарж аллаа. Яа, ямар халуун гिचээ. Яа, Шарж тий. Тэд эгчийгээ хүлээж байна өө. Тий. Ороод өгье би. Тэгээд Өмнөговийн Говийн музей дээр музей дээр. Музей үзэх гэж ирсэн. Байна. Музей үзье дөө. Йоо энэ гүлэг мүлэг болоод явчлаа. Гүлэг л. За тэр хоёр хүн шүүр барьсан явж байна. Хэсэх гээд байгаа буяа. Эмэгтэй хүн байна л да ялтчих. Говийн байгалийн Түүхийн музей. Музей. Түүхийн байгаль гэж юм. Аа? Байгаль Говийн тийм. байгаль Тийм бай, түүхийн sorry. музей. Монгол бичгээр мэддэггүй маа. Хасчаарай энэ хэсгийг. Нийслэлийн ерөнхий ивээн тэтгэгч Flame Complex Store Service. За манайхан тэгээ Flame-ийн бүтээгдэхүүнүүдийг та нар нэг хэрэглээд үзээрэй. Ер нь бол айгүй гоё бүтээгдэхүүнтэй билээ. Арьс арчилгааны бүтээгдэхүүн нь бол яг үнэнийг хэлэхэд бол аялалд бол ерөөсөө харлуулж борлуулахгүй ирсэн байгаа шүү. Тэгээ Flame-ийг та бүхэн хэрэглээд үзээрэй. Ментороос нь зөвлөгөө, арьсныхаа зөвлөгөөг аваад тийм ээ. Гоё бүтээгдэхүүнүүдтэй газар билээ шүү. За мөн манай аяллыг ивээн тэтгэсэн Аян Mongolia Paldo брэнд. Paldo-гийн одоо бэлэн гоймонг бол та нар бол бүгд мэднэ дээ. Доширак, тэгээд одоо Jumbo тийм ээ, Жажамен гэл маш олон гоймонгуудтай. Гоймонгууд нь хамгийн гол нь яг Солонгосоос орж ирдэг маш амттай шүү манайхаа. Вау. Вау, вау, вау. Хагас эрдэнэ Уйдсан юм шүү. Улаан биш. Ямар амар Одоо энэ газрын гадаргаас мадаргаас юм байна те. Тийм л гал гал. Вау. Би ухсныг нь харах. Хүрч болохгүй юм байна. Хүрч болохгүй. Тийм ээ, хүрч болохгүй гэсэн юу юм бэ? Хотод орон нутгийн аргагүй. Йоо. Мөө мөө нэ. Авалтын өрөөнд өсч. Солиор шүү дээ. Ингээд гуцтай шүү дээ. Би ч хүний гавалд ярьж үзээгүй. Дөрөв. Амар туслаад юм шүү дээ. Гар тал тусалж шүү дээ хүний гавалд. Юу вэ? Үгүй энэ зүгээр л зураг юм биш. Ханан дээр ятсан л зураг шүү. Юу тасмас. Гоё. Энэ юу? Түр үрцэн. Мөн үү? Олсон мөн үү? Iron Man. Хөө хуяг гинэ. Принт хийнэ. Принт. Дээр үеийн Аа. самбар. Энэ да самбар гинэ. Гоё юм ээ. Галбын гурван. Энэ би очиж үзсэн биш. Энэ дэмжих. Өө тэр цаана хүн мөр. Манай амралтын газар их нэр үнэн хөөрхөн. Бидний өнөөдөр жингөө л эрхлүүллээ чинь өнөөдөр л завтай гэж. Чи яах гээд Аа. Хөдөө хамаатны дээр ирсэн юм шиг тий. Тий. Би тэгээд дараа ирнэ хэлсэн байгаа. Бид Тий. Өргүүлнэ гээд хэлсэн тий. Ингээд. Амралтан дээр ирсэн. Гэртээ ирсэн. Гэртээ ирсэн бид. Түрүүн намайг юугаа гэртээ ирсэн гээд. Харин юу гэлээ? Гэртээ орхисон гэж. Юу гээд Одоо амралт маань бид нарт гэр шиг маань санагддаг болж тий. гэртээ орхисон шүү дээ. Одоо нэр хот чинь хэсэг эвгүй байх. Яах юм аа. Өнөр та нар та нарт вали. Дугуй. Аа миний би хамаар бэндүртэй унтсан юм уу? Чи жоо бүдрээд очих. Хараач наашаа. Манайхаа. Хипарисыг сайн ууж байгаа нээрээ элэг хамгаалдаг юм билээ шүү. Энэ манайхын ивээн тэтгэгээгүй л дээ. Гэхдээ ерөнхийдөө ингээд зүгээр ингээд авраалж ирдэг газар ч бид нар мэдэхгүй хаана газар ч бишрэл төрөөд гинэ. Мэдэхгүй юм байна. Энэ өстө айгүй сайн байл шүү. Яг ууч муус уухаас өмнө мөн уучих юм бол. Тэгээд би одоо яг нэг пиав уух гэж. Шударга дөө тэгээд. Бэлгээс ганцаараа унаа бусад нь уухгүй болохоор. Уудаггүй болохоор тий. Тэгээ энийг уг нь би нэг яг нэгэндээ 10 ширхэг авч ирсэн. Одоо хоёр үлдсэн байна. Би яг хамгийн анхныхаа ууж бусд нь хаясан бүү мэд. Тийм үү. Би тэд ийм гоё тэнгэртэй зураг авалтаа дууслаа. 예쁘다. Бид хоёр бүр жаал зураг авахууллаа. Нэмээ одоо шууд Instagram дээрээ постлно. Аймар гоё гоё зурагтай болсон тий. Би жоохон мэдрэмжтэй юм аа. Тэр сар аймар гоё харагдчих. Бэлгээ ах мөнгөөр түрүүл явцаа. Камер аваад. Йоо, яа гээд байгаа юм бэ? Тэнгэр бүр яагаад байгаа юм бэ? Бид хоёр чинь 20 30 ороод чекний дэлгүүр Уг нь энэ хоёрт үлдээсэн. дэлгүүр тэгээ бид хоёр ороод 20 30 руу ороод энэ нэг юм чинь дээр нэг юуг нь юу билээ? Дагбуг. Догбугийг нь харснаа энэ гоё харагдчин тэ гэхээр бас угаасаа аяллын туршлага гоё гэхдээ бид юм чинь ингээд хатсан байхгүй. Тэгээд тэрийгээ ирж идсэн чи өө та нар За энэ манай ийм юм аваад энэ аймар гоё юм. Тэгч бид нарт юу яасан шүү дээ. Бид нарт Будаад орсон. Тэгээд Будаад орсон чинь Зүгээр ёсоор амсаад нөгөө хүмүүсөө нэг 2 3хан мах идэл цадчихж байгаа. За. Аа, ингэж гэрэл мэрэл өгдөгтэй утасны гэрэл мэрэл. Бэлгийнхэн гар хаагаад байна. Яа ингээд хийж байна. Хийж байна манай Яг одоо яг харуулъя. Нүхний шүлэн ч гоё гарч байна. Үнэр нь. Бэлгийнхаа хоолоо хурдан болгохгүй би таныг идчих шүү. Йой. За л та. За тэгэхээр жооч. Аяллын ерөнхий ивээн тэтгэгч Flame Complex Store Service. За манайхан тэгээ Flame-ийн бүтээгдэхүүнүүдийг та нар нэг хэрэглээд үзээрэй. Ер нь бол айгүй гоё бүтээгдэхүүнтэй билээ. Арьс арчилгааны бүтээгдэхүүн нь бол яг үнэнийг хэлэхэд бол аялалд бол ерөөсөө харлуулж борлуулахгүй ирсэн байгаа шүү. Тэгээ Flame-ийг та бүхэн хэрэглээд үзээрэй. Ментороос нь зөвлөгөө, арьсныхаа зөвлөгөөг аваад тийм ээ. Гоё бүтээгдэхүүнүүдтэй газар байлаа шүү. За мөн манай аяллыг ивээн тэтгэсэн Ayan Mongolia Paldo брэнд. Paldo-гийн одоо бэлэн гоймонг бол та нар бол бүгд мэднэ дээ. Доширак, тэгээд одоо Jumbo тийм ээ, Жажамен гэл маш олон гоймонгуудтай. Гоймонгууд нь хамгийн гол нь яг Солонгосоос орж ирдэг маш амттай шүү манайхаа. За би тэд хоолоо идэх гэж байна. Бэлгээ хоол хийсэн. Бүлгүүг Аймар гоё хоол. Өнөртөж. Би чи би шүл хийнэ. Амралтынхаа ах эгчтэй. Анараа. Чи идэх юм уу? Сайн уу гэрээ. Сайн уу гэж. Манай влогийн хүмүүс. Манай амралтын эгч. Манай ах бацаах. Нэг цээжлэлт. Яма. Манай мөнгө өгөрцөн ирчиж. Гоё нэ. За юм жижиг юм идэх юм. Энэ хоёр хөөрхөн нэгээ сууж. Тэгэл. Анар кимчийн дуртай гэсэн тий Анараа. За би чи. Манай Анар аймар хөөрхөн ирдэг. Ийм хөөрхөн ирдэг. Инээгүн. Тэр кимчи идэ. Тэр кимчи идэ. Яг манай дүү шиг. Манай эрэгтэй дүү чинь аймар их. Насанд яаж ядл яг нэг л ах юм билээ манай дүү. За тэр өгөрцөн идэ. Чамаас. Та өөрсдөө цай болно. Хөөрхөн зэлэг. Өөрсдөө сайхан. За за. Хоол ид. Хоол идчих. За хоолоо идчихэд уулзъя. Энэ агшаасан Яа, янз юм шүү дээ. Иймэр гоё яригдчих. Энэ аягийн агшаа гоё юм. Аа юу юм уу те? Ямар вэ? Одоо агшаа. Ануу чигч ямар вэ? Яг юм аа. Бид нар хэлсэн үнэн байгаа зү. Үнэн хэлсэн байгаа зү. Мөнгө ямар вэ? Угаасаа яалт ч хүлтэй. Яалт ч үгүй те. Ямар энэ гурваа? Анараа ямар энэ? Гоё юм уу? Хоол нь ямар вэ гэж асуугаад байгаа юм. Чи хоол нь амттай нүү? Ямар амттай вэ? Гоё бай. Толгой дээр маань. Манайх аалзан унаж. Унагаагаад алаад бэлгээ хар гიშгүүлээд бид нар унагаагаад бэлгээ хар гიშгүүлээд. Бэлгээ бэлгээ. Би ч хасаа. Нөгөө бид хэд ийм жоохон эвгүй гэрт байгаа байхгүй юу? Тэр жоохон тийм аалз малцтай. Жоохон эвгүй орчинтай гэрт зураг авалт хийж байгаа байхгүй юу? Намайг бид тэр бол жинхнээс ингэж жоохон чихүүцэж. <laughs> Ариуна ингээд яг ёо мангар юм шиг ингэж инээгээд хүн айлгаа ёо fuck. Аалзнаас айгаад байгаа юм. Аалзнаас айгаад байгаа юм ягаа бэлгээгээс айхгүй байгаа. Бэлгээс яах гэж юм чинь зүгээр хүн юм чи яах гэж яах юм. Гэтэл эвгүй. Энэ чи зураг авалт шүү дээ. Ёо чи болч чи бүр. Чи бол. Яа. Хүү халуун зайваснаа Дугаа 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 дугаа. Хөөе. Зя ингээд бид бүхэн бичлэгээ хийсээр л байна. Хийсээр л байна. Одоо цаг болж байна. За. 11:40 оройн зураг авсаар л байна. Манай эмээ. Аим шиг эмээ. Сайхан амарсан уу эмээ? Сайхан, сайхан, сайхан амарсан уу миний охин? Сайхан амарлаа. Манай хоёр найз хайж уу? Одоо эмээ нь юугаа мэдэв дээ тийм ээ. Оо, хоёр тэнэг чинь хүн хаяа явчихж байгаа юм бах та. За за эмээ, хүүдээ уух юм байна уу? Ам цангаад байна. Байлгүй яах вэ? Мэ миний охин. Ямар сайхан хүйтэн зай вэ? Йой. За за эмээ. Охин нь ингэ явлаа. Хоноосонд баярлалаа. Зүгээр дээ Хүйтэн зай өгсөнд баярлалаа. За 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 хорж гарч байгаарай. Баяртай эмээ. Баяртай. Хоёр найзынхаа цусыг ууж байгаагаа мэдэхгүй л явах та хөөрхий. Аашиг. Энэ хэсэг нь ямар аймар ор зүрхэнд орчвоо. Орцоо орцоо орцоо. Орцоо шүү. Хоёр найзынхаа цусыг Орцоо орцоо. За бид хэдийн оройн зураг авалт маань дууссан. Йоо, бүр ядарч юу. Үсээ Үсээ угаж толгойгоо амгалаа. За одоо бид хэд сайхан нэрээ бүр аймар нойр үрж. Юугаараа яачаад Нүрээ угаачаад цэвэрлчээд Юугаараа яцаад ячнаа. Тэгээ унтлаа бид нар маргааш өглөө эрт хөдөлнө. Эрт 6 7 гээл болох юм. Тэгэхээр одоо хэдэн бичлэг хийн бас. Тэгэхээр бид хэд одоо нүрээ цэвэрлж арьсаа арчилчхаад амарлаа. Сайхан амраарай. Баяртай, баяртай.